Mobicom зөвлөж байна. Дараа төлбөр дата багцыг хэрхэн идэвхжүүлэх вэ? Дараа төлбөрт дугаарыг хэрэглэгч та дараа төлбөр дата багцыг идэвхжүүлэхийн тулд үйлчилгээний зааланд ирэх шаардлагагүйгээр зөвхөн мессеж явуулан идэвхжүүлэх боломжтой. Багцын сонголтуудыг та харж байна. Одоо жишээгээр танд үзүүлье. Та 1 ГБ багцыг идэвхжүүлэх бол on 1 ГБ гэж бичээд 592 дугаарт илгээн идэвхжүүлнэ. Цуцлах бол off 1 ГБ гэсэн мессежийг илгээн цуцлах боломжтой. Ингэснээр та цаг цаваа хэмнэн үйлчилгээний салбарт ирж гэрээ байгуулахгүйгээр ганцхан мессеж илгээгээд сар бүр дата багц авах боломжтой. Мөн та хэрэглээндээ тохируулам багцын хэмжээгээ өөрөө өөрчлөх боломжтой юм. Харин таны авсан нэмэлт дата багцуудын үйлчилгээний хугацаа нь тухайн сарын сүүлээр дуусгор болох буюу сар дамнан олгогдохгүйг анхаарна уу? Жишээ нь 12-р сарын 25-нд 1 ГБ нэмэлт дата авсан бол багцын хүчинтэй хугацаа нь 12-р сарын 31-ээр дуусгор болно. Харин дараа сараас нь эхлээд сар бүрийн нэгэнд автоматар идэвхжээд явах болно. Анхаарал тавьсан танд баярлалаа. Mobicom